Улсын ерөнхий сайд Эрдэнэт гарт олон өглөө. Сэлэн аймгийн ерөө сумаас улсын аварга тариаланч хамт олон тодорлоо. Тариаланчид газраа сайн тортож байж хүссэн хэмжээний ургацаа авдаг. Эдний хамт олон сүүлийн 3 жил талбайд зурвслан тариалж, үр тарианы ургац хураалтыг 100% сөрөл хэрчигчтэй комбайнаар явуулж иржээ. Үржил шим тааруу 75 гаад олон наст тижээлийн царгас тариалж зурвас хийсэн байна. Баяхад энэ хамаарлалтаа үйл ажиллагаа явуулдаг учраас их нарийн технологи мөрдөж ингэж л ажиллаж амжилттай төрөх ийм зорилттой ингэж ажилладаг. Манайх сүүлийн үед ер нь нэрчимсэн газар тариан хөгжүүлэхийн тулд 99 оноос Монголд элдэн шүүлэх гурин шийх бэлдэх технологиг анх нэвтрүүлж исэн ийм компани. Гаагаас харин ургац авах энэ чиглэл рүү голож ажилласан. Цагаан уур сумын атрах тирээд компани хоёр дахь улсын аварга тариаланч хамт олноор тодорлоо. Эдний хамт олон 2500 орчим га талбай тариалалт хийдэг. Дархан 44 сэлэнг сортыг сонгож 1 гагаас 15-аас 18 центнер ургац хураа авдгийг хэллээ. Тэд сум орон нутгийнхаа 50 гаруй хүнийг ажлын байраар хангаж байна. Тариалангийн гүйс нутг гэж одоо тогтоох нь одоо их чухал байна гэж ингэж үзэж байгаа. Тэрний өөхөө зэрэг мал аж ахуй одоо ичимсэн мал аж ахуй газар тариаланда нутгаа дагуулж хөгжүүлэх юм бол одоо ирсэнсэн мал аж ахуй зөвхөн улаан буудаа хүнсний тариалахаас гадна малын одоо тийчлийг одоо бас тариалдаг юм. Ингээд хамтарч ажиллах юм бол улс оронт ширхтээ одоо бид нөхөлөрсөж бид нар ч гэсэн одоо жилийн дөрвөлөлд ажилтаа болох энэ нөхцөл бүрдний гэж ингэж ойлгож байна. Цагаан уур сумаас улсын аварга тариаланч хамт олон аварга тариаланч олон тодорсны нэг нь Сэлэнг тариа компанийх юм. Эдний хамт олон 3000 гаад тариалалт хийж 1 гаагаас 20 центнер ургац авсан. Улаанбуудаас гадна рапс, төмс, хүнсний ногоо тариалдаг байна. Сэлэнг тариа компанийхан 24 хүнийг ажилуулж нийгмийн асуудалд нь анхаарч иржээ. Эдний хамт олон дундаас мөн улсын аварга тариаланч ч төрсөн юм. Манай хамт олон л хамтын ажиллагаа нь л үрдүн. Энэ хууль гарсантай холбогдуулаад ер нь цаашдаа бол бид нэр хөрсөнд байнга бордоо их 100% бордоо их зорилго тавьж байгаа. Өнөөгийн байдлаар бол бид нэг 800-аас 1200 гаад жилдээ бордоо хийдэг. Бид нар чинь заримдаа тариа жоохон таарах урах болж сэтгэл дундуур байдаг. А тариа их сайхан ургаад ирэхээр зэрэг үнэндээ сэтгэл өнгөрч байдаг. Сэтгэлдэл тэгж бахархаж байдаг та. Тариаланчид газраа хайрлаж, сайн техник хэрэгсэлтэй, сэтгэлээсээ ажилдаг баг хамт олонтой байхад газрын үр шимийг хүн бүр хүртдэг гэдгийг Сэлэнг аймгаас тодорсон улсын аваргууд хэлж байсан юм аа.